Эрхэм үзэгч та бүгдийнхээ энэ өдрийн амар амгалан айлтган мэдчилье. 7 өнөг бүрийн энэ л өдрүүдэд та бүгдтэйгээ уучран залгаж байдаг. Эх орны төлөө нэвтрүүлгийн ээлжид шинэхэн дугаар үзэгч та бүгдийн хүртэл болоход бэлэн болоод байна. Батлан хамгаалах сайдын 2007 оны 122 дугаар тушаалаар Монгол Ардын Хувьсгалт цэргийн 1-р бодлогын тусгай батлан үүсгэн байгуулагдсан 1956 оны 5 дугаар сарын 14-ний энэ өдрийг зэвсэг төвчний түүхэнд мөнхөлж, ерөнхий цэргийн мэргэжлийн өдрийг тэмдэглэн өнгөрүүлэхээр тогтоосон байдаг юм. Өнөөдөр бол зэвсэг төвчний ноён руу олсон ерөнхий цэргийн мэргэжлийг сонгосон үе үеийн төгсөгч нарын баярын өдөр тохиож байна. Ингээд эх орны төлөө нэвтрүүлгийн эхний хэсэгт ерөнхий цэргийн мэргэжлийн өдөр зориулан бэлтгэсэн сурвалжлагыг эрхэм үзэгч та бүгдтэй хүргье. Хүн төрөлхтний түүхэнд төр улс бий болсноор цэрэг арим үүсч олон мянган жилийг илээжээ. Дайн байлдаан явуулах болсон тэр цагаас байлдах арга ухаан төлөвшин тогтож, улмаар мэрэгжил олон хөгжсөн. Түүний нэг жишээ бол ерөнхий цэрэг хэмээх мэрэгжил юм. Цэргийн урлаг нь цэргийн стратеги, оперативын урлаг, тактикаас бүрддэг хэмээдэг. Манай улсын тухайд одоогоос 96 жилийн тэртээ Ардын цэргийн даргын сургууль байгуулагдаж, сэлэмт болон полимотын мэргэжлийн дарга нарыг сурган бэлтгэх болсноор өнөөгийн ерөнхий цэргийн мэргэжлийн их үндэс болсон гэж үздэг. 1970-ад он Монголын ардын армийг өргөтгөн зохион байгуулалттай холбогдуулан мот уудлахын ангууд шинээр байгуулагдаж, үүнтэй холбогдуулан цэргийн албаагчдын мэдлэг чадварыг дээшлүүлэх, боловсон хүчнийг сурган дадлагжуулах зэвсэг техникийн шинжилүүд өрнөсөн. Энэ бол орчин цагийн зэвсэг түвшин бэхжихэд томоохон түлхэц болсон он жилүүд байлаа. Цэргийн мэргэжлийн ноён нуруу гэгддэг ерөнхий цэрэг нь бусад төрлийн цэргийн тусламжтайгаар байлдааны ажиллагааны хүнд бэрхийг өөрч, дайсны голомтод ялалтын түгийг өргөдөг гавьяатнууд. Үүнийг дэлхийн түүхэнд тэмдэглэгдэн үлдсэн дайн тулаан билээхэн гэрчилдэг. Манай улсын зэвсэг түвшний түүхэндж ерөнхий цэргийн мэргэжлийн цэргийн албаагчдын дайчин замнал, алдар гавья, ажлын амжилт бүтээлийн төв чухал байр суурийг эзэлдэг. Өнөөдөр тэд зэвсэг түвшний хөгжил цэцэглэл, эх орны бүтээн байгуулалт, инхийг сахиулах үйлсэдэж манлайлагчийн эгнэн байсан байна. Ерөнхий цэрэг гэдэг бол 50 цагтч байлдааны ажиллагааны үедч төрөл тусгай мэргэжлийн зэргүүдийг нэгтгэн удирдах амжилтанд хүрэхэд чиглэгдсэн менежерийн ур чадварыг эзэмшүүлдэг л ийм л одоо мэргэжил юм байгаа. Ерөнхий цэргийн мэргэжлийг бэлтгэхэд хамгийн гол нь над шиг бай, над шиг хий гэдэг зарчимтай үндэслэх ёстой. Ерөнхий цэргийн дарга хүн бол одоо бидний сургалтын үндсэн зарчим нь 70-ад оны үед бол байлдаанд хэрэгтэй болгонд суралцах гэсэн зарчимтай байсан. 80-ад онд болоод ирэхээр дайнд хэрэгцээтэй болгонд суралцах гэсэн зарчим байсан. Ерөнхий цэргийн даргын мэргэжлийн гол үндсэн үүрэг нь бол над шиг бай, над шиг хий, над шиг одоо шийдвэрээ биелүүлэх гэсэн ийм зарчимтай үндэслэгддэг. Ерөнхий цэргийн мэргэжлийн өдрийг тэмдэглэн өнгөрүүлж ирсэн энэхүү 11 жилд ерөнхий цэрэг ассоциац төрийн бус байгууллага олон арга хэмжээг зохион байгуулж ирсэн. Хэрэгжүүлсэн арга хэмжээнүүдээ жил бүр төгөлдржүүлэн сайжруулж, хамрах хүрээг өргөжүүлэн зэвсэг түвшний анги салбар, хамт олондоо бодиттой ажил үр дүнг бий болгосоор байна. Ерөнхий цэргийн мэргэжлэр төгссөн бэлтгэлд байгаа төлөөнд байгаа офицеруудынхаа дунд төрөл бүрийн уралдаан тэмцээнүүдийг бас зохион байгуулж явуулж байгаа. За энэ бүхэн маань бидний манай ассоциацийн үйл ажиллагааны гол чиглэл ингэж болдгоо. Өөр өөртөө төгссөн мэргэжлэрээ бахархахын нүдлийг бэхжүүлэх дээр нь энэ миний түрүү хэлсэн Ахмад дунд залуу үеийнхаа алтан хэлсийг хадгалах. За ингээд бэлтгэл төлөөнд байгаа энэ бүх офицеруудынхаа дайсан нөхрөлийг бэхжүүлэхэд энэ бүх холбоотуудын үйл ажиллагаа чиглэдэг учраас бид нар ямар нэгэн мэргэжил гэж мөн явцуурхаас гадна энэ хамтын ажиллагаа хөгжүүлэхэд нэлээд төлөв анхаарч ажиллаж байна.
Ерөнхий цэргийн мэргэжлийн өдрийг тохиолдуулан хуурай замын цэргийн командлагчийн нэрэмжит, ерөнхий цэргийн мэргэжлийн офицеруудын онлын мэдлэг, тактикийн бүтээж цэцгэлгээг хөгжүүлэх зорилгоор тактикийн олимпиадыг зэвсэг түвшний хэмжээнд 4 дахь жилдээ зохион байгууллаа. Тус олимпиадын 2 дугаар шалгаруулалтад энэ жил зэвсэг түвшний 14 анги байгууллагын 18 зэргийн албаагчид оролцсон юм. Жил болгоных бол одоо бас тодорхой хэмжээний онцлогтой явагддаг. За энэ жилийн хувьд бол хуурай бие дааж зэвсэг түвшний хуурай зарын командлал зэвсэг түвшний бие даасан статустай байгууллага болсны хувьд бол анх удаа байгуулагдж байгаа. За энэ жил ротын зарш түүнтэй дүүцэх албан тушаалтнуудын хэмжээд явагдаж байна. 2 үеийнтэйгээр. За өмнө бол сонгож яваад зөвхөн марш тактикийн тэмцээнд оролцож байгаа ангиудаас явуулдаг бол зэвсэг түвшний бүх ангиудаас эхний шат нь ангиуд дээр явагдаад шалгаас нь 2 дахь шатныхаа оролтоонд оролцож байгаа юм. За энэ бол одоо ерөнхий цэргийн дарга. Тэгээд одоо хайранд алба ашиж байгаа бүх бүрэлдэхүүн бол мэдэж байх ёстой, хөгжүүлж байх ёстой сэтгэлгээний нэг хэлбэр. Ирээдүйн одоо зэвсэг түвшний халаа болсон бие түхэнд бол маш хэрэгтэй тэмцээн. Энэ тэмцээнд бэлтгэснээр өөрийн одоо тактикийн сэтгэлийг маш сайн хөгжүүлж байгаа гэж ойлгож байна. Цэргийн урлагийн цөм нь ерөнхий тактик. Түүнээс тусгай тактикууд салбарлаж, түүнд уялдан захирагдаж, нэг цол ухааныг бүрдүүлдэг. Ерөнхий цэргийн мэргэжилт нь энэ цогц ухааныг хөгжүүлэн онол практикийг баяжуулдаг. Энэ нь тэдний мэргэжлийн бахархал төрүүлэх шижмэн болдго юм. Үүнд ерөнхий цэргийн мэргэжлийн бахархал болоод онцлог нь оршдог үзээ. Тэд цэргийн мэргэжилтнүүдийнхээ дотор хамгийн өргөн цар хүрээтэй мэдлэг боловсрал эзэмшдэг. Бүгдийг зангидан нэг бодлого төлөвлөлтийн дор нэгтгэдэг. Жинхэнэ тактикч, стратегч, цэргийн удирдлагын менежер юм а. Эх орны эрх чөлөө тусгаар тогтнол, батлан хамгаалах ардын арим, зэвсэг түвшнийг удирдан зохион байгуулах, түүний хөгжлийг ханган төгөлдржүүлэхэд үе үеийн ерөнхий цэргийнхний хувь нэмэр голлох байр суурийг эзэлдэг. Цэргийг удирдана гэдэг бол зохисны ухаан хэрэгтэй юм да. Ухаангүйгээр мэдлэггүйгээр тэрнээс удирдах чадахгүй. Цэргийг удирдах тамд шөрүүн дөрөн хамаагүй чанга захирсан маягаар яаж удирч болохгүй. Арга ухаанаар л удирдах хэрэгтэй. Ивээр удирдах хэрэгтэй. За миний анхны ерөөсөө мөрөдж ирсэн мэргэжил бол ерөнхий цэргийн мэргэжил. Анх бол одоо Батлан сургууль, ахлагчийн сургуульд орохдоо одоо мэргэжлийн цэргийн ангид орж исэн. Тэгээ мэргэжлийн цэргээс уламжлаад ерөнхий цэргээр одоо алба хаагаад Батлан сургуулийг төгсөөд зэвсэг түвшний техникийн 4-р ангид томилогдож ирсэн. Тус анги маань болохоор ерөнхий цэргийн мэргэжлийн болон одоо тусгай үүргийн мэргэжлийн бэлтгэл сургуулийг одоо байнга хийж гүйцэтгэж явдаг. Эзэмсэн мэргэжил төрийн албандаа үнэнч, үндснийхээ төв соёл, зан үйл, улсынхаа эрх ашигыг дээдлэн эрхэмлдэг. Мэргэжил болон бие бэлтэр сэтгэл зүйн өндөр бэлтгэлтэй. Зэвсэг түвшний мот буудлын болон салаа салбарын захирагч, түүнтэй адилдах албан тушаалд ажиллах чадвар бүхий ерөнхий цэргийн командын офицер, үндэсний батлан хамгаалахын их сургуулийн ерөнхий цэргийн танхимд бэлтгэгддэг юм. Тус мэргэжлэр 1921 оноос хойш одоо хүртэл дотооддоо 4300 гаруй офицер баг дарга төгсгөн гаргажээ. Мэргэжлийг манай одоо аав бас ерөнхий цэргийн офицер байдаг хүн. Тэгээд аавгаа багаас хараад ер нь би яг аав шиг офицер хүн болно даа гэж боддог байсан. Багасаа мөрөөдсөн юм. Тэгээд өнөөдөр мөрөөдөлт өрөх гээд ихнийхээ алхмыг хийсэн байна. Ерөнхий цэргийн мэргэжлийг сонгогдсон шалтгаан болохоор одоо бүх төрөл мэргэжлийн цэргүүдийг удирддаг. Тэгээд ерөнхий цэргийн одоо тэнхмээс бүх одоо алдартай аюутай зөвлөлттэй хүмүүс төрж гарсан байдаг. Тэр утгаар нь ерөнхий цэргийн мэргэжлийг сонгосон зөв юм байна гэж анх үндэсний батлан хамгаалахыг сургуульд байхдаа шийдсэн. Мэргэжлийн мархал гэх юм бол бүх одоо үе үеийн жанжид ерөнхий цэргийн офицер гэж явагддаг.
Тэр утгаар нь одоо ерөнхий цэргийн бол маш өндөр мэдлэгтэй чадвартай. Тэгээд цэргийн одоо бүх гол тулгуур болсон хүмүүс байдаг. Тэрэнд одоо хүрэхийн тулд шамтан суралцснаа. Хууль эрх зүйн шинжилгээний хүрээнд зэвсэг түвшний хуурай замын цэргийн командлал бие даан үйл ажиллагаа явуулах эрх зүйн орчин бүрдсэн. Энэ цаг үед тэдний өмнө олон хийж хэрэгжүүлэх ажил төлөвлөгдөж байгаа юм. Хуурай замын цэргийн хөгжлийн чиг хандлагыг 2030 он хүртэл тодорхойлохоор ингээд ажиллаж байна. Энд хуурай замын цэрэг маневрын өндөр чадвартай, галын өндөр боломжтой, цохилтын одоо гол хүчинтэй байх ийм чиг хандлагыг бид нар баримтлаад энэ чиглэл рүүгээ бид нар хөгжлийнхаа бодлогыг тодорхойлоод явж байна. За одоо ингээд байлдааны болон 50 цагийн орон тооны шин төслүүдийг бид нар зөвсний жанжин штабд боловсруулаад хөрвүүлээд ингээд бэлэн болчихсон байна. За энэ 50 болон байлдааны цагийн орон тоо боловсруулагдаж батлагдсанараа хуурай замын цэргийн цаашдын хөгжих боломж, зэвсэг техник шинжлэх энэ чиг хандлага бол тодорхойлогдно гэж бодож байна. Ерөнхий цэргийн мэргэжлийг эзэмссэн цэргийн чадварлаг боловсон хүчин улс төр батлан хамгаалах, эдийн засаг, нийгмийн бүхий салбарт нэр төртэй ажиллаж, залуу хаж үедээ үлгэр дуурайлал болсоор байгаа олон жишээ бий. 5 сарын 14-ний өдөр Монгол улсын зэвсэг түвшинд матуудлагын цэрэг үүсэн байгуулагдсны өдөр тохиож байна. Нийт одоо үе үеийн энэ ерөнхий цэргийн мэргэжлээр суралцж байсан, суралцж төгсөөд Монгол улсын зэвсэг түвшинд ажиллаж исэн үе үеийн ахмадууд, үе үеийн одоо ерөнхий цэргийн командаар ажиллаж исэн дарга захирагч нар, одоо ажиллаж байгаа нийт бүрэлдэхүүн, суралцж байгаа бүрэлдэхүүн, алав хааж байгаа нийт бүрэлдэхүүндээ ерөнхий цэргийн өдрийг тохиолдуулж энэ өдрийн баярын мэнд рүү яа та бүхэнд аз жаргал өрөөлөнг сайн сайхан мөхнийг өсөн өрөөё. ертөнцийн бүх тулалдаан ерөнхий цэргийнх байсан. Ер бусын эрхэмсэг жанжид ерөнхий цэргээс төрсөн. Ялалтын тугийг тэмцэлдэж хатгасан оргил бүхэнд ерөнхий цэргийнхэн тэргүүлж явсан юм а. Дэлхийг амар жимээр олгож хүн төрөлхтөнд энх амьдралыг авчирсан эх орны дайны ялалтын 72 жилийн баярыг Монгол Оросын ард түмэн хамтын баяр болгон тэмдэглэж ирлээ. Ингээд баярын арга хэмжээнээс бэлтгэсэн мэдээллийг багслан хүргье. Агуу эх орны дайны ялалт гэдэг дэлхийд дахны баяр үлээ. Олон сая хүний алтан амийг авч удсан дэлхийн 2 дугаар дайны ялалтанд Монголын ард түмний үзүүлж байсан сэтгэл санааны болоод эд материалын тусламж дэмжлэгт талархалтай хандаж ирсэн юм. Жил бүр энэ өдөр Монгол улсын батлан хамгаалах салбарын удирдлага, Ахмад айчдын төлөөлөл, Оросын албаны улсаас Монгол улсад суугаа элчин сайд цэргийн аташе, Оросын ард түмний төлөөлөл зөвлөлтийн дайчдын гэрэл төшөө, Оросын албаны улсын 4 удаагийн баатар, Монгол улсын баатар маршал Жукийн хөшөөнөө цэцэг өргөн хүндэтгэл үзүүлж ирсэн уламжлалтай. Оросын ард түмэн түүхт ялалтын баяраа цэргийн сүр жигсаалаар тунхаглан тэмдэглэж ирсэн байдаг. Дайны жилүүдэд манай ард түмний улаан армид үзүүлсэн тусламжийн цуванд 500 мянган агт мордын ялалтын төлөө гүйцэтгэсэн үүргийг баярын үеэр онцлон манай улсаас Оросын албаны улсад суугаа элчин сайдын яам. Москва эдийн засгийн газартаа хамтран ялалтад тэмүүлсэн морд гэрэл төшөөг Москва хотноос өндөрлүүлжээ. Хөшөөний нээлтийн арга хэмжээнд батлан хамгаалахын дэд сайд Уламдорж, гадаад харилцааны сайд Мөнх Оргил нар оролцсон юм. За энд бол Монголын ард түмэн маань бол бас түүхэн үйл явдал. Ялангуяа Монголын ард түмэн бол ялалтын төлөө бүгдийг гэсэн юм урайтайгаар эх орныхоо сайн сайхны төлөө сайхан сэтгэл Оросын ард түмэндээ үзүүлж ийсэн. Тэрний бас нэг илэрхийлэл нь бас Монгол мордыг маань үнэхээр одоо бас энэ түүхэн үүрэг гүйцэтгсэн 500 мянга гаруй акт одоо илгээгдсэн гэдэг. За ингээд эхлээд бол одоо бие жижигтэй одоо бол үүрэг гүйцэтгэж чадахгүй гэдэг ийм
сэтгэл зүйтэй орсууд маань бол үнэхээр одоо Берлин хүртэл бол одоо үүргээ бол маш амжилттай гүйцэтгсэн. Цэргийн дуу бүжиг эрдмийн чуулган уран бүтээлчид Ялалтын баярын концертоо Орос дуу бүжгээр дагнан үзэгчдэд хүргэсэн нь онцлогтой болсны дээр хүрлцэн ирсэн хүндэт зочин үзэгчдийн сэтгэлийг хөдөлгсөн цэрэг их орны сэдвд Ялалтын бүтээлүүдийг хүргэж чадлаа. Гайхамшигтай сайхан тоглолтыг үзэж сонирхлоо. Энэ тоглолтыг зохион байгуулж оролцсон бүх уран бүтээлчдэд болон удирдлагуудад нь баярлалаа. Оросын их ховор сайхан дуунууд дуулагдаж байна. Эдгээр дуу хөгжмүүдийг өнөөдөр Оросд ч сонсоход ховор болсон цаг. Үнэхээр сайхан тоглолтыг баярын энэ өдөр үзлээ. Маш их баярлалаа. Александрын чуулга гэж Оросын одоо нэртэй чуулга, дэлхийд дахин алдартай чуулга байдаг. Бид нар ч гэсэн өөрийгөө энэ Александрын чуулгын дүү гэж ярьдаг. Тэгээд энэ удаагийн уран бүтээл дээр аль болох Александрын чуулгын уран бүтээлчдийн тоглосон тэр уран бүтээлүүдийг олон түмэнд хүрсэн бүтээлүүдийг бид өөрийнхөө тайзан дээр ялангуяа 85 жилийн түүхтэй манай чуулга маань энэ одоо агуу хорны дайн болгон халахгүй дайнуудад хамтарч энэ дайчтайгаа бас уран бүтээлийг хийж байсан. Энийгээ эргэн санаж цэвэр одоо энэ удаагийн тоглолтоо Орос хэл дээр Орос одоо дуу найрглалаас нь татсан тэрнээс ургаж гарсан бүжгүүдийг бие даасан юм цом одоо тоглолтыг хийлээ. Маршал Жуугийн музейн хамт олон эх орны дайнаас Баатар цол хүрсэн эмэгтэйчүүдийн гэрэл зургийн үзэсгэлэнг баярын өнөдрөөр үзэгчдэд хүргэсэн сонирхол татаж байлаа. Мөнхийн найрамдал тахан дүүсийн харилцаатай манай хоёр орны хамтын ажиллагаа тэр дундаа батлан хамгаалах салбарыг бэхжүүлэн чадваржуулах олон талд харилцаа хамтын ажиллагаа өргөцөөр байгааг Ялалтын баярын өдрүүд улам тодтогч өглөө. Зэвсэг төвчний 2017 оны марш тактикийн тусгай бэлтгэлийн авраг тасаг салаа, оны мэргэжлийн ахлагч офицер шалгаруулах тэмцээн энэ сарын 12-ны өдөр Зэвсэг төвчний сургалтын нэгдсэн төвд эхэллээ. Энэ жилийн тухайд өмнөх жилүүдтэй харьцуулахад Зэвсэг төвчний анги байгууллага өргөн бүрэлдэхүүнтэй оролцсноор онцлогийг агуулжээ. Анги байгууллагын сургалтын амжилт бие бүрэлдэхүүний мэргэжлийн ур чадвар нэг жилийн хугацаанд ямар байгааг Зэвсэг төвчний удирдлага офицер ахлагч нарт харуулдаг учраас анги байгууллагууд марш тактикийн тэмцээнд өндөр ач холбогдолтойгоор оролцдог. Цэргийн албаагчдын мэргэжлийн ур чадвар авхаалт самбаа тэсвэр гадуурчлыг сорьсон марш тактик тусгай бэлтгэлийн авраг шалруулах энэ удаагийн тэмцээнд Зэвсэг төвчний 36 ангийн 2060 цэргийн албан хаагч оролцож байна. За Зэвсэгчний 2017 оны үндсэндээ марш тактикийн тэмцээн бол оны аврагын мэргэжлийн ахлагч, мэргэжлийн салаан дарга, ороотын зэгч, батлан зэгч гэсэн ийм төрлүүдээр мэргэжлийн одоо авраг авчир шалгуулах тэмцээн болно. Тэгээ энэний дараа бол байнгын бүрэлдэхүүний марш тактик, хугацаа сэргийн албаагч, эмэгтэй дасаг гэсэн гэрээ цэрэг гэсэн ийм одоо төрлүүдээр бол өрсөлдөнө. Үндсэндээ бол 12-наас 19 хугацаанд бол Зэвсэгчний энэ жилийн одоо марш тактикийн тэмцээн болно. Манай анги бол энэ жил байнгын бүрэлдэхүүний салаа, хугацаа цэргийн салаа, гэрээ цэргийн салаа, за оны мэргэжлийн авраг офицер ахлагч, за цэргийн 3-4 цэрэгжлийн буудлага гэсэн төрлүүдээр багтаа мэржтэй бэлтгэлж оролцож байна. За анги дээр бол тодорхой хугацааны бас төлөвлөгөө гаргаад бэлтгэл сургалтаа бол анги дээр хангасан. За тэмцээн 7 хоногийн турш үргэлжилж энэ сарын 19-нд дүнгээ гаргана. Энэ удаагийн тэмцээнд амжилттай оролцсон баг тамирчид Монгол улсын ерөнхийлөгч Зэвсэг төвчний ерхий командлагчийн нэрэмжит марш тактикийн тэмцээнд Зэвсэг төвчнээ төлөөлөн оролцох юм. Цэргийн насны залуучууд хугацаа цэргийн алба хааснаар тэдэнд олон төрлийн боломж нээгддэг юм. Тухайлбал Зэвсэг төвчний тэг 17 дугаар ангийн хувьд хугацаа цэргийн алба хаагчдаа цэргийн хэргийн анхан шатны мэдлэг олгохоос гадна барилгын үндсэн 3 чиглэлээр мэргэжил эзэмшүүлж байна. Хөдөлмөрийн гавьяаны улаан тугийн одонд Зэвсэг төвчний тэг 17 дугаар анги нь улс их орныгоо хөгжил цэцгэлэлтэнд хувь нэмрээ оруулан олон бүтээн байгуулалтын ажлыг хийж гүйцэтгэж байсан. За мөн тус ангийн үндсэн үүргүүдийн нэг нь барилгын бага мэргэжилтэн бэлтгэх явдал юм. За тус асуудлын хүрээнд 2014 оноос эхлэн барилгын салбарт ихээхэн шаардагдах мэргэжлэр алба хаагчтай мэргэжил эзэмшүүлж эхэлжээ. Манайх бол одоо яг үндсэн мэргэжлийн хичээлийг олохоос гадна одоо тухайн ажилчид маань өөрсдөө одоо хөрвөх чадвартай зөвхөн битүү арамтуурчин гэлтгүүгээр одоо өрдөгчин хийн, засалчин хийн, одоо будагчин байна уу те ингээ хөрвөх чадвартай. Тэгээд манайх 2015 онд Монгол цэрэг хөтөлбөрийн хүрээнд Монгол цэрэг бүтээн байгуулалт хөтөлбөрийн хүрээнд явагдсан хөтөлбөр хамрагдаад 326 013 120 дугаар ангиудаас одоо 100 цэргийн албаагч барилгын мэргэжил болгосон. Тэгээд тухайн мэргэжил эзэмсэн цэргийн албаагч нар манай одоо ингээд Монголын томоохон бүтээн байгуулалтыг одоо тэргүүлж байгаа барилгын компаниудад одоо ингээд амжилттай ажиллаж явж байгаа гэсэн судалгаа байдаг. Тус ангид алба хааж байгаа цэргүүд цэргийн иргэн мэдлэг судалгаас гадна засал чимэглэл, бетон арматур, өрөг угсрах зэрэг мэргэжлийг эзэмшдэг байна.
Гол нь анги танхимд олж авсан мэдлэгээ баттган сургалтын материалыг баазад дадлага сургалт хийдгээрээ давуу талтай юм. За нийтдээ хугацаа цэргийн албан хаагчдад 296 цагийн хичээл ордог бөгөөд 50% нь онол байдаг бол үлдсэн 50% нь үйлдвэрийн дадлага байдаг байна. Харин барилгын бүхэл чиглэлээр одоо багш нар хичээл заадаг. Тэн дээр хугацаа цэргийн албан багш нар ч гэсэн бүгд идэвхтэй бүр амрагтаад юм ойлгож сурч мэдж авдаг. Миний хувьд гэх юм бол би эргээд энэ цэргийн анги байгууллагад ахлагчийн албанд албахах саналтай байгаа. Онлайн мэдлэг орсон. Тэгээд одоо тэрийг практик дээр барилга дээр дадлагчиж ажиллаж байгаа. Ерөнхийдөө эдмишн мэргэжлэр ажиллах боломж юу нэрийг байгуул. Энэ чиглэлээр явъя гэж бодож байна. Энэ чиглэлээр цаашид үргэлжлүүлээд ажиллаа. Барилгын цахилгааны инженер мэргэжлэр ажил үргэлжлүүлээд. Барилгын салбар шаардлага ханх үзэн мэргэжлийн бэлтгэх үндсэн зорилтын хүрээнд тус салбарт ашиглаж байгаа сүүлийн үеийн тоног төхөөрөмжн дээр дадлага сургалтаа явуулдаг. За өмнө барилгын салбарт ажиллаж үзээгүй залуучууд тус ангид алба хаахаар ирээд давхар мэргэжил эзэмшсэндээ баяртай байгаагаа бидэнд хэлж байлаа. Гол нь зэрэгээс халагдаад эзэмшсэн мэргэжлэр ажиллана гэдгээ хэлж байсан юм аа. Ерөн засгийн түвшний ТЭГ 17 дугаар ангид олон хугацаа цэргийн алба хаагчид мэргэжил эзэмшүүлж цаашид амьдралд хөлөө олоход нь тусалдаг байна. Тус ангид алба хаасан хугацаа цэргийн алба хаагчид эзэмшсэн мэргэжлэр ажиллаж байгаа тохиолдол цөөнгүй байдаг гэдгийг ангийн удирдлагууд энэ үеэр онцолж байсан юм. Гүрний үе. Манай эртний өмнөх 209-өөс манай эртний 93 он. Шир, чулуун шигтгэе бүхий цэргийн суран бүс. Монголчууд эртнээс сур шир зэргийг сайтар боловсруулаад агсраг буюу бүсийг хийдэг байжээ. Агсраг нь доош унчсан цацаг гаригт сур зэрэг чимэгтэй түүгээрээ агссан сэлэм саадаг зэргийг тогтоодог байснаар эр хүний амь насыг хамгаалах эрхэм идэлэл гэж үздэг байв. Монгол цэргийн музейн сан хөмрөгт хадгалагдаж буй Үннүү гүрний үеийн цэргийн суран бүсийг 2012 онд Монгол цэргийн музей шинжлэх ухаан технологийн их сургуультай хамтран хийсэн археологийн малтлах судалгаагаар Булган аймгийн Дашинжилэн сумын эст ар хэмээх газраас олсон юм. Батлан хамгаалахын дэд сайд Дуламдорж энэ сарын 12-нд бүгд найрамдах хэнэтхэг улсын Батлан хамгаалахын цэргийн аташе хурандаа Викас Чаудрыг Батлан хамгаалах яамнаа хүлээн авчруулсан хоёр орны Батлан хамгаалах салбарын харилцаа хамтын ажиллагааны талаар харилцан ярилцлаа. Израиль улсаас бүгд найрамдах хятад ард улсад Монгол улсыг хавсран суугаа Батлан хамгаалахын аташе хурандаа Ала Абу Роком бүгд найрамдах хэнэтхэг улсын Батлан хамгаалахын цэргийн аташе хурандаа Викас Чаудрын нарыг Батлан хамгаалах яамны гадаад хамтын ажиллагааны газрын дарга бригадын генерал Сосор Орон Батлан хамгаалах яамнаа хүлээн авч уулзсан дээрх улсуудтай цаашид харилцах хамтын ажиллагааны талаар санал бодлоо солилцлоо. Бүгд найрамдах Польш улсаас бүгд найрамдахтад ард улсад Монгол улсыг хавсран суугаа Батлан хамгаалахын аташе хошууч генерал Калузенский Батлан хамгаалахын ерөнхий хянан шалгагч хошууч генерал Болдбаатарт бараалхан хоёр орны Батлан хамгаалах салбарын хамтын ажиллагааг бэхжүүлэх чиглэлээр харилцан ярилцлаа. Зэвсэг түвшний жанжин штабын 1-р орлогч дарга хошууч генерал Сүхбат, ажиллагааны удирдлагын газрын дарга бригадын генерал Ганзориг нар бүгд найрамдах энэтхэг улсын Батлан хамгаалахын цэргийн аташе хурандаа Викас Чаудрыг зэвсэг түвшний жанжин штабт хүлээн авч уулзлаа. Уулзалтаар өнгөрөх 4-р сард бүгд найрамдах энэтхэг улсад зохион байгуулагдсан хоёр орны зэвсэг түвшний хамтарсан нүүдэлчин зан ихийг дэмжих ажиллагааны чадварыг нэмэгдүүлэх сургалт үр дүнтэй амжилттай болсныг онцлоод цаашид энэтхэг улсад цэргийн мэргэжилтэн бэлтгэх, мөн мэдээллийн технологи, кибер аюулгүй байдлын чиглэлээр хамтран ажиллаж ирсэн мэдлэг туршлагаа лавшруулах зэрэг хэд хэдэн зүйл дээр хамтран ажиллах хүсэлтэй байгаагаа зэвсэг түвшний жанжин штабын 1-р орлогч дарга хошууч генерал Сүхбат илэрхийллээ.
Улс орон дээр өнгөрөх 7 хоногт явагдаж өндөрлсөн 2017 оны 1-р ээлжийн цэрэг татлагын үйл явцтай Батлан хамгаалах салбарын удирдлагууд танилцлаа. Шинжлэгдэн батлагдсан, Батлан хамгаалах тухай хуулинд тусгагдсан цэргийн насны залуусын эрүүл мэндийг сайжруулах талаар холбогдох байгууллагуудтай хамтын ажиллагаагаа өргөжүүлэн энэ талын хуулийн мэдлэгийг цэргийн насны залууст сурталчлан таниулах шаардлагатай байгааг салбарын удирдлагууд албаны хүмүүст үүрэг болгосон. Нийслэлийн Баян зүрх дүүргийн 16 дугаар хороо бол цэргийн хороо гэж нэрлэгдэж ирсэн. Тус хороонд байрлан үйл ажиллагаагаа явуулдаг төрийн болон төрийн бус байгууллагууд хамтран ялалтын баярын өдрөөр хорооныхоо ахмад дайчдад хүндэтгэл үзүүлэн бүрэн дуутай хороо удирдлагыг зохион байгууллаа. Дээрх арга хэмжээ нь хүүхэд залуучуудыг цэрэг эх оронч үзэл хүмүүжилтэд эргэн болгон төлөвшүүлэх, эргэн цэргийн харилцааг бэхжүүлэх зорилготойгоор явуулж эхэлж байгаа иргэдийн оролцоон дээр тулгуурласан цаашид уламжлал болгон зохиогдох бодит үйл ажиллагааны эхлэл боллоо. Монгол улс Катар улсын зэвсэг түвшний хамтарсан шийдэмдийн шийдвэр нэртэй энхийг дэмжих ажиллагааны чадварыг нэмэгдүүлэх сургууль энэ сарын 8-ны өдөр зэвсэг түвшний сургуулийн нэгдсэн төвд нээлттэй хийлээ. Манай улсад 7 дахь жилдээ зохион байгуулагдж буй энэ удаагийн сургууль нь рот салааны түвшний давших байлдааныг зохион байгуулан онол дадлах хослон явуулж байгаагаараа онцлог болж байна. Манай улсын зэвсэг түвшнээс 150 311-р анги онцгой байдлын нэг бүлэг цэргийн алба хаагчид оролцож байгаа бол Катар улсын цэргийн коллежийн 115 сонсогч оролцож байна. Өнгөрөх 7 хоногт онцгой байдлын ерөнхий газар Америк нэгдсэн улсын элчин сайдын яам Номхон даалаа дахь цэргийн командтай хамтран 6 дахь жилдээ говийн чон олон улсын гамшигаас хамгаалах сургалт даатгалыг Өмнө Говь аймагт зохион байгууллаа. Гамшигын үеийн бүс нутгийн удирдлага харилцан ажиллагаа сэдэвтэйгээр анх удаа өмнөд үсгийн аймагуудын гамшигын үеийн харилцан ажиллагааг жигдрүүлэх, мэргэжлийн байгууллагуудын уялдаа холбоог хангах, практик үйл ажиллагаанд тулгуурласан байдлаар зохион байгуулсан байна. Тус сургалт даатгалын үеэр цэргийн дүү бүжгийн эрдэмийн чуулгын уран бүтээлчдийн өргөн бүрэлдэхүүн оролцож тэдэнд уран бүтээлээсээ танилцуулсан. Энэ сарын 10-ны өдөр үндэсний Батлан хамгаалахын их сургууль дээд боловсролын хөгжүүлэлт орчин үеийн сэдэвт эрдэм шинжилгээний баг хурлыг өөрийн сургууль дээрээ зохион байгууллаа. Хуралд дээд боловсролыг шин түвшинд хүргэх, түүний тогтвортой байдлыг хангах асуудлаар 7 ихтэй сургуулийн 70 орчим эрдэмтэн багш судлаач 200 гаруй оюутан сонсогчдын илтгэлүүд хэлэлцэгдлээ. Америк нэгдсэн улсын Аз номхон далайн бүс нутгийн командлын сургалтын баг зэвсэг түвшний анги байгууллагуудын арт талын ахлагч нарт сургалт явуулж эхэллээ. Энэхүү сургалт нь арт талын төлөвлөлтийг хэрхэн зохион байгуулах чиглэлээр 1 сарын хугацаанд явагдах юм. Монгол цэргийн музей, Батлан хамгаалахын төв архив, гадаад харилцааны төв архив хамтран нэхэн дурсагдах хүмүүс баримтат гэрэл зургийн үзэсгэлэн дэглэн олон нийтэд танилцууллаа. Үзэсгэлэнд зөвлөлт холбоотой улсын цэргийн төрөл мэргэжлийн сургуулиудад 1923-аас 1939 оны хооронд суралцж байсан суралцагчдтай холбогдох баримттай сонирхолтой түүхэн гэрэл зургууд үзэгчдийн хүртэл болж байна. Өнгөрөх 7 хоногт зэвсэг түвшний сургалтын нэгдсэн төвд болсон хүч нэмэгдүүлсэн мотуудлагын батальоны байлдааны буудлагтай тактикийн хээрийн сургуульд амжилттай оролцож онц буудагч болсон. Зэвсэг түвшний 120 дугаар ангийн ахлах дэслэгч жаргал сайхан захирагчтай тэрэлтэт артиллерийн ветераны хамт олон ахлах ахлагч Сөрөн Жовнарт тус ангийн анхны захирагч Пүүжин артиллерийн штабын дарга асан Хурандаа Ванчин 5 дугаар армийн артиллерийн командлагч артиллерийн тусгай хорооны захирагч асан Дэд Хурандаа Амгаа Базар нарын гэр бүлийн зүгээс тэдний нэрэмжит шагналыг гардууллаа. Дуулах студийн уран бүтээлчдийн бэлхэн хөрөгдөг эх орны төлөө нэвтрүүлэгтээ хамт байсан эрхэм үзэгч танд баярлалаа. Эх 7 хоног шинэ мэдээлэлтэй энэ цагта эргүүлзье. Баярлалаа.